Сайн байцгаана уу дахамжууц та бүхэндээ амралтын өдрийн мэндийг айлтхан хүргэж байна. ТБС-лээс эрхлэн бэлтгэдэг дархны мэдээллийн хөтөлбөрийн 7 хоногийн томилбор эхэлж байна. Бид та бүхэндээ өнгөрч байгаа 7 хоногийн давхар ламыг орон нутгийн хэмжээндх мэдээлүүдэд онцлон хүргье. Мэдээлэл хэлбэрийг анхааран үзэж байгаа үзэгч танд баярлалаа. Эхний мэдээ хүргье. Дархан аймгийн Дархан Ипати сургуулийн 11-р ангийн сурагч Чимбаатрын Чандманын уран бүтээлийн үзэсгэлэн өнгөрөгч 7 хоногт илэгдлээ. Тэрээр багасаа уран зураг болон гар урлын полимер сонирхож эхэлсэн бөгөөд улсын болон аймгийн чанартай олон тэмцээн уралдаанд амжилт гаргасаар ирсэн байна. Дархан Ипати сургуулийн 11-р ангийн авьяаслаг сурагч Чимбаатрын Чандманын уран бүтээлийн үзэсгэлэнд илгээдлээ. Чандман багасаа сонирхлоод байгаа зураг зурж эхэлсэн байна. Энэ цагаас хойш улсын болон орон нутгийн чанартай олон тэмцээн уралдаанд бүтээлээ илгээж амжилттай оролцоор ирсэн байна. Түүнд орон зургийн 200 гаруй бүтээл, гар урлын полимер баримлын олон бүтээл байдгаас энэ удаагийн бүтээлийн үзэсгэлэнд 100 гаруй бүтээлийг дэлгэн тавьсан байна. Чимбаатрын Чандман өөрийн гэсэн уран зургийн хэв шинжийг бүтээлдээ шингээхийг ирмэлцдэг бөгөөд гар урлын полимер урлал уран зургаа захиалгаар хийж өөрийн гэсэн бичил бизнесээ эхлүүлж орлоготой болж эхэлжээ. Тэрээр ирээдүйд өөрийн зурах авьяасаа хөгжүүлэн мэргэжлийн архитектурч болох хүсэлтэй. Гадаадын өндөр зэрэглэлийн их сургуульд суралцсан ирээд эх орондоо өөрийн гэсэн хувь нэмрээ оруулах чин зорилготой юм байна. За шагнал тасандаа өнөөдөр маш их баяртай. Тэгээд 3 дугаар ангиас эхэл зорж эхэлсэн. Тэгээд багтаа бол яг миний бүтээл бол бусад хүүхдтэй адилхан байсан. Яг тийм онцгой гой зүйлгүй. Гэхдээ яг 3-аас одоо 11 анги хүртэл буюу 8 жилийн турш ингээд өдөр болгон хичээж зураад тэгээд маш бага ахисаар хагаад эцэн ингээд гой зардаг болсон. Тэгээд бас 2 жилийн өмнөөс баримлын урлагт бас гар нийлж ингээд ажилласан. Тэгээд анх ингээд зүгээр энгийн баримлаас ингээд ашиглаад нэг анхных бол гоё харагддаг байсан. Гэхдээ сүүл рүүгээ ингээд өөрөө хичээгээд өдөр болгон өөрийгөө урамшуулсаар илүү гой бүтээл гаргадаг болоод захиалга аваад жижигэн бизнес эхэлсэн байгаа. За би мэргэжлэрээ архитектурыг сонгосоогоо. Тэгээд ирээдүйд болохоор гадаад руу сургууль яваад архитектурын чиглэлээр мэргэжлээ эзэмшээд Монголдоо ингээд маш олон урлагийн том бүтээлүүд ингээд урлан тэгээд том байгууламжийг бий болгоно гэж зорилго тавьсан байгаа. Чандман улсын болон аймгийн хэмжээний уран зургийн тэмцээнүүдэд идэвхтэй оролцдог бөгөөд оролцсон уралдаан бүрээсээ шагнал хүртдэг гэхэд хэлцдэггүй. Хамгийн сүүлд Дархан хотын 60 жилээ зориулан явуулсан мөрөөдлийн Дархан хот гар зургийн уралдааны тэргүүн байрыг эзэлжээ. Мөн онцгой бодлын газраас жилбэр зохион байгуулдаг гал тоглоом биш уралдаанд сүүлийн 6 жилийн хугацаанд оролцохдоо 5-д нь эхний 3 байрыг эзэлжээ. Түүний уран бүтээлүүдээс үзэгч эзэдээ сонирхуулъя. Ингээд Дархан миний хотгийн гар зургийн уралдаан. Тэгээд энэ хүүхэд үүслийн аднаас ингээд зохион байгуулсан. Тэгээд энэ зургийн тэмцээн дээр болохоор Дархан аймгийнхаа ингээд яг ингээд гайхамшигтай зүйлс буюу хамгийн алдартай тэгээд түүх болсон бэлэг тэмдэг болсон зүйлүүдээ ингээд зурж ингээд шингээсэн. За тэгээд энэ хатнаар болохоор ингээд хадаг байсан нь болохоор өгөлд ингээд өгөөжтэй сайн ингээд яваа Дархнаа үйлдвэрийн хот юм аа гэдгийг харуулж байсан байгаа. Тэгээд энэ зургийн уралдаанаа нэгдүгээр байранд авсан. За тэгэн гутаа Дархан ингээд 60 жилийн ойд зориулаад ингээд зураг засан. Энэ мөрөөдлийн хот сэдвтэй. Тэгээд одоо амар тайван ингээд байгальтай тэгээд хөгжил цэцэрлэгийн хот тэгээд оч үзэсгэлэнтэй гэдгийг харуулж засан. Тэгээд энэхүү зургийг 2 дугаар байранд авсан. Энэ гал тоглоом биш онцгой байлгаас жил болгон ингээд уламжлал болон зохион байгуулдаг тийм зургийн тэмцээн. За тэгээд энэхүү зургийн тэмцээнд 1-р байранд авсан. Яг энэ зургийн тэмцээнд би 6 жил дагаад оролцож байгаа. Тэгээ анх болохоор нэг шагнал авч байгаагүй. 2 дахь 3 дахь дээр нь болохоор 4 дагаад тусгай байранд авчихсан. Тэгээд сүүлийн 3 дээр нь болохоор би 3-ын дээр 1-р байранд авсан. Одоо энэ 2020 оныхон зураг байна. Энэ болохоор 2021 оныхон гал тоглоомчийн зураг. Тэгээд энд мөн 1-р байранд авсан байгаа. Түүний уран бүтээлийн үзэсгэлэнд аймгийн удирдлагуудын төлөөлөл болон аймгийн боловсрол соёл урлагийн газрын дарга гал мандах өмгөөлөл шүүхийн байгууллагуудын төлөөлөл аймгийн зураач урчуудын эвлэлийн гишүүн уран бүтээлчид ирж оролцсон юм. Чандманы бүтээлийн талаар зураач урчуудын Тэнгэр өд холбооны тэргүүн намдаг маш ирээдүйдээ авьяаслаг өөрийн гэсэн ертөнцтэй уран бүтээлч болно гэж харж байна гэдгийг хэлж байна. Дархан аймагт нэгэн мэргэжлийн авьяаслаг хөдөлмөрч хүүхэд уран бүтээлч хүүхэд урж байгаад маш их баяртай байна. Тэгээ энэ хүүхдийг ерөнхийдөө ингээд бүтээлүүдийг харж байхад өнгө одоо тэр зурган дээр одоо энэ баримл дээр өнгөний мэдрэмж маш их сайн байна. Тий.
Одоо яг тэгээд ерөнхий харьцуулалт, ерөнхий харьцаа тэгээд одоо энэ дээр яг тэр тоглож байгаа тоглолтууд маш сайн хийсэн байна. Тэгээ өнгөний мэдрэмжүүд маш сайтай. Тэгээд тэр харьцаа энэ төрөг бас маш зөв авж байна. Ерөнхийдөө өсгөрөөдөө тэгээд анхны маань уран бүтээлч донд бас нэг юм мэрэгжлийн уран бүтээлч хөөхд төрөн гарч ирж байгаа баяртай байна. Сурагч чанд маань уран зураг полимер баримл хийхээс гадна улаан загалмаа хорооны онцгой гишүүн, сургуулийнхаа дэс ньюс саний хөтлөгч, скаутын холбооны хөрүүл сумцоолтой, нийгмийн идэвхтэй сурагч юм байна. Манай чандман болвол маш бүтээлч охин байгаа. Аливаа зүйлийг болвол эхлэн бол заавал дуусгадаг, уралдаан болгонд бол тасралтгүй ордог. Маш завгүй байсан ч гэсэндээ уралдаан болгоныгоо ер нь өөртөө зав гаргаад суугаад гэр бүлийнхэн ч гэсэндээ маш сайн дэмжиж өгдөг байгаа. Чандман өөрийн сонирхол авьяасаа бизнес болон хөгжүүлж байгааг дээр дурдсан. Авьяаслаг охины бүтээлд захиалга өгөхийг хүсвэл түүний 94 78 59 дугаарын утсаар холбогдох боломжтой байна. Ахлах ангидаа 400-аар бүтээл төөрөж, өөрийн гэсэн бүтээлээ толиулсан Чандман охинд дарханчуудынхаа өмнөөс цаашдын уран бүтээлд нь амжилт хүсье. Мэдээлэл үйлдвэрийн дараагийн мэдээллийг хүргье. Авто замын халтраагаа гулааг багасгах зорилгоор авто замд цацдаг байсан давстай холдог цас хайлуулагч бодис олдохгүй байгаа учраас давсыг хайрахтай хольж гар аргаар буюу хүрзээр цацах ажил хийгдэж байна. Нийтийн аж ахуй шинэ газар энэ жилийг дуустал нийтдээ 15 тонн давс нөөцлсөн байсан хэдий ч эхний цас соролтоор талаас илүүг нь ашиглаад байгаа юм а. Дэлгэрэнгүй мэдээллийг одоо үзүүлье. Энэ өвлийн эхний цас хаялснаар авто замд халтраа гулгаа үүсч эхэлсэн. Үүнээс шалтгаалж авто замын осол аваач нэмэгдэж байгаа. Жилийн энэ өдрүүдэд замын цэвэрлэгийн арчилгаа, зам дээр цацах давс бодисны нөөц хүртээмжийн асуудал анхаарлын төвд ордог. Энэ жилийн тухайд аймгийн нийтийн аж ахуй үйлчилгээний газар зам цацахад зориулан нийтдээ 15 тонн давсыг нөөцлсөн хэдий ч эхний цасаар хэдийнэ талаас илүүг нь буюу 8 тонныг зарцуулжээ. Үзэгч та яг одоо нийтийн аж ахуй үйлчилгээний газрын агуулгад байгаа нөөц давсыг харж байна. Өмнө жилүүдэд давстай хамт цас хайлуулагч тусгай бодис хольж цацдаг байсан хэдий ч одоогоор бодис олдоцмоотой байгаа гэсэн тайлбар өглөө. Үүнээс шалтгаалan нийтдээ 50 м3 хайрга татан авчирсан одоогоор давсыг хайргатай хольж хүрзээр инхүү гарааргаар цацаж байгаа юм байна. Автозам талбай дээр халтргаа гулгаа үүсгэхээс сэргийлж замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах зорилгоор бид давс бодисуудыг хэрэгэлдэг байгаа. Тэгэхээр бид нар одоогоор он гартлаа яг бэлэн татаад авчихсан 15 тонн давс татаж авсан. За мөнгөний шилжүүлж гисэн татаж аваагүй байгаа 16 тонн давс байгаа. За бодисоо бол одоогоор аваагүй байна. Бодис бол яг Оросын холбооноос орж ирдэг зас хайлуулах зориултын бодис байдаг. За энэ удаадаа бол одоохондоо бодистой холих шаардлага бол бас арай тулгамдаагүй байна. Ер нь бол хас 25 градусаас дээш гарсан тохиолдолд бид нар дангаар нь давсаад бол үр дүн багтаа байдаг. Тэгэхээр энэ удаагийн цаснаар бид нар 8 тонн давсыг өнөөдрийн байдлаар гаргачаад байна. 45 м3 хайргыг бас гаргаад байна. Давс яг өдрийн цагт хайлангтаад замын хөдөлгөөн нарны илчээр бага зэрэг хайлангтаад шөндөө болохоор хөлдөөд ингээд пелонк маягийн халтргааг үүсгдэг. Тийм учраас бид нар давсаа хайргатайгаа хольж цацдаг. Тэгээ одоо халтргаа шөндөө халтргаа үүслээ өглөө эрт хөдөлгөөн эхлээд халтргаатай байлаа гэхэд хайргатай хоолой цацсандаа бол нөгөө халтргаа гуулгааг хамгаалдаг. Хотынхоо өнгө үзэмжийн төлөө халуунд халж хүүтэнд хүрдэг нийтийн аж ахуй үйлчилгээний газрын ажилчид инхүү замын арчилгаа үйлчилгээ давс цацах ажлыг гар аргаар хийсээр байна. Угтаа бол нийтийн аж ахуй үйлчилгээний газарт олон үйлдэлд том оврын автомашин байдаг. Түүнийгээ ч хэвэн ажиллаж байгаа гэсэн тайлбар өгсөн. Харин иргэд жолооч нарын зүгээс авто замуудад халтраа гулгаа их байна гэсэн шүүмжлэл хэлж байгаа юм а. Асуудал инхүү хоёр талтай байгаа. За нийтийн аж ахуй үйлчилгээний газрыг хариуцсан ажиллаж байгаа дарга удирдлагууд, ерөнхий инженерүүд менежментийн асуудалд анхаарч арга барилаа өөрчлөх шаардлагатай юм. Эсвэл дээд шатны байгууллагууд техникийн баазыг шинжилэн сайжруулахад төсөв хөрөнгийг нэмэгдүүлэх үү, ямар ч зориултын автомашинаар давс цацах боломж болцсон. Өнөөдөр улмал хөгжсөөр байгаа хэдий ч өглөөний 6-7 цагтаа уралдан шөнийн бүрийн хүртэл ажилладаг тогтчлтын ажилчид инхүү гартаа хурц барьсаар ажилласаар байна. Хөлбөрийг анхаарал үзэж байгаад баярлалаа. Дараагийн мэдээ. 1989 оноос хойш Дархуул аймаг түүхэнд анх удаа хамгийн өндөр ариун ургацыг энэ жил хураа авсан байна. Аймгийн хүнс үдэ аж ахуйн газраас энэ мэдээллийг тодруулахад анх удаага 50,000 тонноос дээш хувьтай ургац хураа аваад байна.
Дархуул аймаг түүхэндээ баймгийн өндөр ариун ургацыг энэ жил хураа авсан байна. Тодорхойлбол 1989 оноос хойш анхудаага 50,000 тонноос дээш ургац хураан авсан гэдгийг аймгийн хүн сүдэн аж ахуйн газраас мэдээлсэн юм а. Түүнчлэн 2021 оны ургац хураалтад 100% бүрэн дуусч талбайгаас ургацаа татаа авсан байна. Энэ жил аймгийн хэмжээнд 24.6 мянган га талбайд үр тариа, малын тижэл, тосны ургамал тариалсан бөгөөд газар тариалангийн салбарынхны хамтын хөдөлмөр зүтгэлийн хүчээр 1989 оноос хойш ургацын баланстай тулгаж үүсгэж түүхэнд анхудаага 50,000 тонноос дээш ургац хураа авчээ. Зөвхөн үр тариа гэхэд 21.3 мянган тонн хураа авсан нь 28 жилийн дараа л ахин 20%-аас дээш давсан үзүүлэлт болжээ. Төмөс хүнсний ногооны хувьд мөн нэг гаагаас авах гарц хамгийн өндөр жил байсан байна. Тодорхойлбол төмөс гаагаас 148 центнер, хүнсний ногоо гаагаас 160 центнерийг хураа авчээ. За энэ жил манай аймаг нийтдээ нэг 24.6 мянган гад үр тариа, төмөс хүнсний ногоо, тосны ургамал, малын дижил тариалсан. Үндсэндээ нэг 99.1% ургацаа хурааж авсан. За нэг бараг 1% шахуу яасан гэхлээр бас одоо мал ороод тийм ээ хураах боломжгүй болсон ч гэдэг юм уу, ямар нэгэн байдлаар мөн үрийн одоо юунаас болоод 400 орчим гагийн хүнсний ногоо үйлт авцсан гэдэг энэ маягаар ингээд бас нэг орчим хувь нь бол ургац алдсан. За гисэн хэдий ч бас энэ 24.6 мянган гаагаас бол манай аймаг 50.6 мянган тонн ургац хураан авлаа. За энэ бас харьцуулж бид нар үзсэн. Ингээд бол 1989 оноос хойш одоо ургацын баланстай ингээд тулгаж үзэхэд одоо анх удаа манай аймаг бол түүхэндээ 50-аас дээш завсар ургац хурааж авсан энэ жил. Энэ бол манай одоо бас тариаланчид, ногоочд энэ салбарт ажилладаг энэ бүх хүмүүст хөдөлмөр одоо зүтгэлийн үр дүн. Тэгээс анх удаа 50-аас дээш давсан ургац хурааж авсан даваартай байгаа. Зөвхөн үр тариа 21.3 мянган тонн хурааж авсан. Энэ бол 1993 онд манай аймаг 22,000 тонн үр тариа авч ирсэн. Одоо Улаанбаатар гэсэн үг тийм. Тэгээ 93 оноос хойш одоо бас 20 гаруй жилийн 30 жилийн одоо 28 жилийн дараа 20 давсан үр тариа хурааж авсан 21.3 мянган тонн. Хэдийгээр энэ жил ариун ургац хураа авсан хэдий ч тариаланч ногоочдын өмнө хураасан ургацаа хадгалах, боорлуулах зойрны асуудал тулгамдсан хэвээр байна. Энэ асуудлыг шийдвэрлүүлэхээр аймгаас хүн сүдэн аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам саналаа явуулсан байна. Салбар яам болон аймгаас сонгогдсон улсын их хурлын гишүүдийн дэмжлэгтэйгээр 2022 онд орхон болон дархан сумдад тус бүр 1000 тонны багтаамжтай орчин үеийн стандартад нийцсэн зориг бүгд найрамдаа Польш улсын засгийн газрын буцалтгүй тусламжаар барихаар яригдж байна. Зойр барих газрыг аймгаас шийдвэрлсэн гэлээ. Тулгымцсан асуудлууд их байна. Мэдээж ургуулад ингээд сайхан хурааж авах нэг тал тийм ээ. Нөгөө талтай бол бас сөрөг өндөрлөлттэй асуудал их байна. Нэгдүгürt бол одоо хадгалт зойрны асуудал байж байна. Яг стандарт хангасан зойр манай аймагт бол маш цөөн байна. Ихэнх нь бол яг зүгээр манай орхон сум гэдэг ингээд төмсөнсөө нөгөө тариалдгийн сумууд бол нөгөө хуучин хийцийн ийм газар зойрууд байж байна. Энэ шаардлага хангахгүй байна. Дээр нь хүрэлцэн алга байна. Тэгээ хадгалах ийм савгүйгээс манай ногоочд маань одоо ялангуяа төмсөнсөө нөгөө жимсэмсэн тариалсан улсууд байна. Бушуухан шиг л одоо зах зээлд нийлүүлж хэдэн төгрөгөө болгож штэ тийм ээ. Уг нь бол одоо хадгалаад ингээд борлуулах юм бол бас илүү орлого олох боломжтой ийм байх юм. Тэгээд энэ дээр яг зүгээр манай хос аймгаас аж ахуйн үйлдвэрийн яамлуу саналаа явуулсан байгаа. Тэгээд манай бас хурлын гишүүд дэмжиж ямар ч үсэн эрхчил орхон суманд 1000 тонн, дархан суманд 1000 тонны ийм одоо хоёр зойрыг яг орчин үеийн стандарт шаардлага хангасан ийм зойрыг барихаар болж байгаа. За газрын асуудлыг бол шийдсэн. Манай орхон сум, дархан сум хоёр. Тэгээд энэ Польш улсын засгийн газрын өсөлтгөл тусламжаар баригдахаар ингэж зохицуулж байгаа. Тэгээд ямар ч үсэн эрхчил 2000 тонны зойр ашигланд орж байгаа. Аймгийнхаа хүн амын хүнсний хэрэгцээний нарийн ногоог дөрвөн улиралд тасралтгүй хангах зорилгоор аймгийн хүн сүдэн аж ахуйн газраас боловсруулсан төслийн хүрээнд эргэжил орхон суманд 2 газарт өвлийн хүлэмж байгуулан сургалтын базыг бий болгохоор төлөвлөн ажиллаж байгаа гэлээ. Хөлбөрийн дараагийн мэдээлэл хүргэе. Дархан Импати сургуулийн өсрийн улаан загалмаан гишүүн сурагчид халуунд халж хүүтэнд хурж ажилладаг нийтийн аж ахуй шанаа газрын тогтчлтын ажилчдыг халуун арцаар дайрж уран мөсөн үйл ажиллагааг өнгөрөх 7 хоногт зохион байгуулсан юм а.
Өнөөдөр дархан ипотекийн сургуульд суралцдаг өсвөрийн улаан загалмайн гишүүн сурагчид өөрийн нартай уралдан бүхний тэргуунд босч ажиллаа эхлүүлдэг тогтчлд үйлчилгээний ажилчдыг халуун аарцаар дайлан уран мөгөн зогсож байна. Нийтийн эзэмшлийн гудамж зам талбай бол тэдний ажлын талбар тиймдээч дүн өвлийн хүүтэнд гадна орчинд хурц ажилладаг онцлогтой учраас яах аргагүй хүнд ажлын тоонд тооцогддог. Тиймдээч эдгээр улаан загалмайн гишүүн сурагчид өнөөдөр халуун аарц ууж дулаацсан дархлаагаа дэмжээсэх хэмээн тус саяныг өрнүүлэхдээ олон зүйлийг ойлгож авснаа ярьж байна. За манай ингээд дархан базар сургуулийн өсвөрийн улаан загалмайн клубын удирдах зөвлөлийн гишүүд маань ингээд нийтийн аж ахуйн үйлчилгээний ах эгч нартай ингээд халуун аарцаар дайлсан байгаа. Тэгээд ажилласаа ирээ дархлаагаа сайн дэмжээрэй гэж сэтгэлийн дэм өргөсөн. Энэ жилийг одоо хийж байгаа. Тэгээд одоо бид 12 сарын 20-оос өмнө дахиад хийн ерөн жил болго уламжлалгаад явна гэж бодож байгаа. Тэр хүнд хэцүү ажил юм шиг санагдаж байна. Одоо хүүтэнд хурж ингэж ажиллаж байгаа хүмүүстэй халуун аарц хөцдөг юм байна. Талаар нэг юм. Ер нь бол ингээд ирэхэд бол ингээд хүн тусалж байгаад бол амар сэтгэл хангалуун байна. Тэгээд манай ах эгчнэр бол үнэхээр сэтгэлээсээ бид бүхний ингээд цэвэр байгалийн төлөө амар сэтгэлээсээ ажиллаж байна. Тийм. Тэгээд сэтгэл бол үнэхээр гоё байна. Тэр хүмүүс ихээ хөдөлмөрийг бодоод ингээ хогоо ингээ хогийн сандаа хаяараа л гэж хэлээ да. Өнөөдөр амар гоё юм. Гэтэ нөгөө одоо ингээ цаашдаа байн улаан загалмайг ороод гоё идэвхтэй ажиллана гэж. Өглөө 6 мургаа гээд тоогч нар нэрээд тэгээ бид нэр аваад тараагаа явж байгаа. Хүмүүс туслана гэдэг бол угаасаа ингээд гоё мэдрэмж өгдөг. Тэгээ энэ гадаа ингээд хүүтэнд ажиллаж байгаа ах эгч нарыг ингээд бодоод халуун арц тараасан байгаа. Тэгээ одоо ингээд би халуун арц тараах гэж өөрөө ингэж нэг хэсэгхээ хугацаанд гараа гаргаж явж байгаа. Миний гар бол бирж гин. Тэгээд би ингээд бодоход тэр гадаа цас цэвэрлж байгаа ах эгчнэр бол үнэхээр бидний төлөө сэтгэлээсээ ажиллаж байгаа гэж бодож байна. Юу гэж хэлмээр юм чи? Баярлаа гэж хэлмээр. Гадаад орчиндөө цэвэрхэн байж хог битээ аяарай гэж хэлдэг. Тэгээ 8-д гараад тэгэл 5 6 7 гэж бонда. Ах нь бол яг өөрөө үнцэн ажиллан бол зам талбай 4 дугаар хэсэгт ажилладаг. 59 настай. Энэ дүнэстээ халуун арц өгч бид нарт тусдсан болж яваад баярлж байна хүүтнээ үлрэлт. Сайхан сэтгэл, эмрэнгүү сайхан сэтгэл. Ах нь одоо тэтгэвд гарахад 61 нас хүрч байгаа ажлын жил хүрэхгүй те. Тэгэл одоо ингээ шогшоод явж л байна да. За танд амжилт хүсье яхаа. За дүүдээс амжилт хүсье. Сурагчид өнөөдөр өөрийн 6 цагаас эртлэн босч аарцаа тарааж ирсэн бөгөөд нийтдээ 50 литр аарцыг тогоож нартайгаа хамтран бэлтгэжээ. Тэднийг сургуулийн нийгмийн ажилтан болон багш эцэг эхчүүдэнд дэмжиж хамтран ажилласан. Өмнө жилүүдэд тус сургуулиас халуун бууз, халуун хоол аянуудыг өрнүүлж байсан. Анхаарлаа хандуулж байгаад баярлалаа үзэгчдээ. Дараагийн мэдээ. Улаанбаатар хотын S&A компани шугам хоолой сүлэгтээ болгоомж анхаарал алдан цэвэр усны шугам хоолой хагалж гэмтээснээр 3-4 хоногийн хугацаанд дайлуур хэрэглэгч аж ахуйн нэгжүүд хэрэгцээний халуун хүүтэн усгүй боллоо. За гэмтлийн улмаас хуучин дархны 20-ийн 7 дугаар байр 1-2 дугаар 60 айл гандан болон мөнх ундрам зэрэг компаниуд за тэр дунд тосгон хэсгийн хэрэглэгчид хэрэглээний цэвэр усгүй болоод ирсэн юм а. За тэгэхээр Улаанбаатар хотын S&A хэмээх нэртэй компани за шугам хоолой одоо шинжлэх ажлынхаа хүрээнд болгоомж алдаж хариуцлага алдснаас үүдэж болоод яг энэ хэсгийн дунд тасан хэрэглэгчдийн одоо айл өрх за бус хувийн аж ахуйн нэгж байгууллагууд бол 3 хоногийн хугацаанд ямар ч хэрэгцээний цэвэр болон хүүтэн халуун усгүй ингэж байж байгаа. Тэгэхээр өнөөдөр бол яг гэмтлийг бол газар дээр нь засварлах ажил хийгдэж байна. Тэгэхээр та бас дархан ус компани инженер дэд захирлын хувьд бас тодруулга одоо өгөхгүй юу? Энэ компани буруутай үйлдэл үү те? За одоо гэмтлийг ямар шандаа засварлаж ийн хизээ гол нь иргэд айл өрх маань хэрэгцээний усаа хүлээж авах болоо. За Улаанбаатар хотын S&A компани за Дархан улс аймагт 5-6 дугаарагийн дахин төлөлтийн барилгуудын бохрын 300 шугамыг автоцаан доогоор сүвлэх явцдаа хажуу талд нь сүвлгээнийхээ угсралтын ажлыг гүйцэтгэхдээ манай одоо дунд тосгон 18-ыг холбосон колцоо систем 100-ийн ширмэн шугамыг гимтэх ажлыг бол хийсэн байна. За энэ бол санаатай үйлдэл бол биш. За болгоомж алдаж мэдээлэл дутуу хөрөнгөлөөснөөс болж энэ тухайн гимтэл бол гарсан. 3 хоногийн өмнө тухайн гимтэл гараад за Дархан ус хөвцөд компани манай хуучин дархны шугам олоон баригад 2 техник хэрэгсэлтэйгээр нийтдээ 10 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж за тухайн үед бол томоохон хэмжээний хэрэглэгчдийн ус тасралт байсныг арай одоо цөөн тооны хэрэглэгчийн байдлаар тойрог системээр тийжэж хязгаарлалтыг хийсэн. За энэ хугацаанд S&A компани маань шугам хоолойн гимтлээ өөрсдөө засварлана гэж бидэрт мэдэгдээд өнөөдөр одоо 3 хоног дээр засварын ажил нь үргэлжлээд за тухайн ажлыг хийж бол дийлэхгүй гэдэг өнөөдөр хүсэлтийг өгөөд манай
бас хуужин дархны бригад бол одоо яг эд ажиллаж байна. За ширмэн шугамыг янзлахдаа дотор нь одоо гаан оруулаг шинээр хийж за нэг 2-3 м газар гаан оруулгийг шинжилээд одоо манай бригадууд бол ажиллаа хийгээд яг дуусч байна. За өнөөдөр одоо 18-аас 19 цагийн хооронд бол хэрэгцээний усыг тавихаар бид бол зорж ажиллаж байна. За ерөнхийдөө өнөө оройдоо хэрэглээ тавигдсан ч гэсэн за жигдрүүлэлтийн ажлыг бас тодорхой нэг 2-3 цагийн дотор хийж бусад аж ахуйныг зайл өрхөдөөс бол мэдээлэл цуглуулж ажиллана. За ямар ч тач өнөө орой ер нь буцаад хэрэгцээний халуус хэвийн гором шижиж өгдөг юм байна. Хамгийн гол нь SND хэмээх компани яагаад одоо ингээд бид нар одоо засварлаж ажиллана гэчээд ингээд байхгүй бот тэгж ойлгосон зөв үү? Тэгээ та бүхэн өөрсдөө хяналт тавьад хажуунаас нь хараад тэнх хөдөл өөрсдөө энэ засварлах ажлыг хийж гардаж хийж байгаа гэж ойлголоо. Тэгэхээр ямар хариуцлага оногдуулт юм бэ? Мэргэжлийн байгууллагуудын нарийн шугам болон асуудал дээр маш болгоомжтой хариуцлагатай байх ёстой байтал тэр компани тийм ээ та бүхнээс заавар зөвлөмж аваагүй цэвэрлэх ажил хийгдсэн гэж ойлгож болох уу? Тэгэхээр яг энэ одоо хууль журмынхаа өрөөнд ямар хариуцлага оногдуулах гэсэн зүйл байдаг. Одоо ингээд айл өөр хэрэглэгчид тийм ээ нэг өдөр л одоо бид нар нэг цаг л хэрэгцээний усгүй байхад маш хүндрэлтэй байдаг бол эдгээр ирээд 3 өдрийн хугацаанд за бас үйлдвэрлэл үйлчлэгээний хувь одоо аж ахуй нэгжүүлэгч гэсэн байна л да хохирол амсж байна л да. За SND компани дээр бол манай дархаа ус үг хувьцаат компани усны алдагдал, шугамын дүүргэлтийн алдагдал, за тэгээд одоо материалын тооцоолол, за ажиллах хүчний тооцоолол, машин хэмжээний тооцоолол гэх мэт зардлуудыг албан ёсоор нэхэмжлэнэ. SND компани манай байгууллагт албан ёсоор одоо тухайн гарах бүх зардлыг, хохирлыг өөрсдөө барагдуулна гэдгийг албан бичгээр илэрхийлсэн байна. За тийм учраас бид нар одоо засварын ажлыг бол манай байгууллага анханасаа мэргэжлийн байгууллагын хувьд хийж гүйцэтгэж төлбөр тооцоог нь авъя гэсэн хүсэлт саналыг тавьсан боловч одоо эдгээр өөрсдөө тусгай зөвшөөрөлтэй компани учраас бид бол энийг өөрсдөө хийчнэ гэдэг байр сууриас өчигдрөө шөнө 12 цагийн алдад гэмтлийг засварлаа гэж биднэрт мэдгдсэн. За өвлийн оргил ачаалт шилжсэн байгаад бол маргааш бол ажлын цагаар бүгдээрээ шахалтай хийж шалгая гэд за шахалт хийх боломжгүй байгаа талаар манай инженер техник ажилд мэдэгдээд бид газар дээр нь танаа хийсэн одоо засварын ажил бол болохгүй байна. Техникийн шаардлага хангахгүй нэ. Энэ дээр ерөө усыг тавиад шахалт хийж үтсний дараа дахиад асуудал гарвал бид бас дахин энэ томоохон объемоор ус хаах тасалтыг хийх учраас одоо энэ болохгүй нэ гэдгийг хэлээд за өөрсдөө энэ тухайн ажлыг гүйцэтгэж чадахгүй байгаа тул манай байгууллагыг хийж өгнө гэд бид өнөөдөр 13 цагаас хойш манайхаа ажиллаад за нэг ойролцоогоор нэг 6 цагийн дотор ер нь хийж дуусгах гэсэн төлөвлөгөөтэй. Хувь одоо компаниудын буруутай үйлдэлс болоод хариуцлагагүй үйлдэлс болоод шугам болоод задарсан, гэмтэж бэрчжсэн тохиолдлууд хэрэг өмнө нь тохиолдож байсан бэ? Харилцан уялдаа муутай байдлаас болоод мэргэжлийн байгууллагын одоо манай Дархан аймагт явагдаж байгаа мэргэжлийн байгууллага Дархан цэгийн цахилгаан төгөөсүүлжээ, дулааны шугамшилжээ, мэдээлэл холбоо, за манай Дархан ус үг гэдэг энэ мэргэжлийн байгууллагуудтай зөвшөлтийн зургийг эхэлж зөвччөөд энэ дээр асуудал байгаа тул газар дээр нь хүн байлцуулаа гэдэг зүйлүүдийг ярьж тохирсны үндсэн дээр ажлууд эхэлдэг байна. За энд бол шугам хоолой байгаа гэдгийг манай байгууллагаас удаа дараа SND мэдэгдэж байсан боловч ажил хийх явцдаа өөрсдөө болгоомж алдаад мэдсээр үжиж гэмтээчж байна гэсэн үг. SND энэ 2020 онд мөн манай байгууллагын бохир ус за манай байгууллагын цэвэр усны шугамуудыг гэмтээж байсан удаатай. Энэ удаагийн давтамжаар 3 удаагийн давтамжтайгаар одоо шугам хоолой гэмтээж байна. Гэхдээ мэдээж Дархан аймагт томоохон бүтээн байгуулалт хийж байгаа гэдэг утгаараа зөв байгаа боловч бас нөгөө бусад мэргэжлийн байгууллагуудын шугам хоолой гэмтээгээд байгаа нь манай одоо үйлдвэрлэлийн процесс хэвийн ажиллагаанд за ард иргэд аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаанд бол сөрөг нөлөөтэй байгаа маа. Яг өнөөдөр бол энэ анхны удаагийн одоо гэмт биш юм байна. Тэгэхээр нийцдээ 3 удаагийн давтамжтайгаар анхаарал боломжгүй байдлаас болж одоо иргэдийн айл өөр хэрэглэгчийн хэрэгцээний халуун усны ингэж авах эрхийг нь одоо хязгаарлаж тийм ээ Дархан ус компани төвийн шугам хоолойг хагалж гэмтээсэн одоо зөрчил яг одоо явагдсан байна. Тус компани зөвөөс бол эхний 2 хоногт нь өөрсдөө яг энэ гэмтийг засварлана гэж ажилласан хэдий ч за ямар нэгэн стандартын бусаар одоо ажиллаж байсан учраас Дархан ус компанийн одоо өөрсдийн биеэр яг энэ одоо гэмтлийг одоо засварлахаар ажиллаж байгаа маань ямар ч тач өнөөдөр оройны 19-20 цагийн орчим айл өөр хэрэглэгчид компани аж ахуйн нэгжүүдтэй хэрэгцээний одоо усыг нь өгнө гэсэн мэдээлэл өгч байна. Хөтөлбөрийн дараагийн мэдээ электрон тамхин уушиг гэмтээж хор тавдар үүсгдэг гэж байгаа хэдий ч за дэлгүүрийн лангуун дээр талах шиг ямар ч хяналт зохицуултгүйгээр зарагдаж байна. За электрон тамхиг утаа тамхинаас илүүтэй хор уушиг багтаа метр ойлгуулга реклам сурталчилгаа ихэр гарч байгаа нь нийгэмд буруу ойлголт төрүүлж байгаа юм а. Мэдээллийн дэлгэрэнгүй одоо хүргэе.
Сүүлийн жилүүдэд утаац тамхи буюу янжуур тамхины хэрэглээ багассан, электрон тамхи буюу вейпийг өргөнөөр хэрэглэж эхэллээ. Ялангуяа Монгол залуусын дунд ганган хэрэглээ мэт нэг нэгнээ даган хошууран электрон тамхи татах нь нэмэгцээр байгаа нь харамсалтай байна. Угтаа бол электрон тамхи нь никотин агуулдаг. Никотин агуулсан шингэнийг уур болон хувиргадаг тамхины нэг хэлбэр юм а. Тиймдээ ч дэлхийд дахны эрдэмтдийн судалгаагаар электрон тамхи нь уушгийг гэмтээж хор тавдар үүсгдэг нь батлагдсаар байгаа юм. Гэхдээ асуудлын гол нь нийгэмд электрон тамхиг утаа тамхинаас илүү хор багтай эрүүл хэрэглээ мэтийн ойлголт төрүүлэх реклам сурталчилгаа ихээр гарах болжээ. Үүнтэй холбоотойгоор залуусын дунд электрон тамхиг хор хөнөөлө багтай мэтээр ойлгох нь их байгаа нь харагдаж байна. 3 дотны нэг л юм да. Бараг ялгаагүй л хэлгүүтэй. Тийм. Тамхи л бол тамхи шүү дээ. Гэтэл иргэдийн дунд электрон тамхи зүгээр гэсэн эрүүл мэндэд сөрөг нөлөөгөө гэсэн ойлголт буруу ойлголт яваад байна л да. Тий. Ер нь уушгинд ус тогтох магадaltaй. Электрон тамхи, утаа тамхиор яг ялгаагүй сөрөг нөлөөтэй. Яг электрон тамхиараа бага байж болгочихсон. Ер нь л дими. Электрон тамхи эрүүл мэндэд ямар сөрөг нөлөөтэй талаар чамд ямар нэг мэдээлэл байна уу? Мэдэхгүй. Электрон тамхи гэдэг ер нь хэрэглээд энэ сүүлийн үед хэрэглээ нь ихэлсэн баха тий. Энгийн утаац тамхиг одоо хэр их эрүүл мэндэд сөрөг нөлөөгөө талаар бодол тийм ээ байна. Одоо утаа тамхиг бодоход арай л хор нөлөө нь бага юм болов гэж боддоо гэж бодож байна. Тий. Ер нь электрон тамхи гэхдээ энгийн тамхи бодол хамаагүй гайгүй байх. Нөө үндэ би мэдэхгүй байнаас. Үе ч хүүхдүүд хэрэг татж байгаа харагдаж байна. Гадуур зүгээр чицэн мөртлөө өөр сургууль руу орчоод хамаагүй годамжаар татаал хэвж идэв ш. Тэгэл. Ер нь бол харагдаж штэ угаасаа. Бараг тамхинаас илүү электрон хэрэглээд байгаа юм байна шнэ. Бараг тэрийг татахгүй тэгээд бараг тэрний оронд тамхиа тий. Угаасаа бүр айл алын л хаяул зүгээр штэ. Зүгээр тамхиа хаяа зүгээр тамхи авч байхаа орон зүгээр дүүдээ юм уу, нэг бол имэдэж юм гоё чихэр юм уу, сүүмэ аваад орол хамаагүй дээр шүү гэж хэлдэг. Бид асуудлын мөрөөр аймгийн мэргэжлийн ялтын газрыг зорин тодруулга авах гэсэн боловч электрон тамхитай холбоотой ямар ч хууль эрх зүйн зохицуулт байхгүй. За бидэнд дээрээс ирсэн чиглэл журам огт байхгүй гэсэн тайлбар өгч мэдээлэл хөс татгалзлаа. Өөрөөр хэлбэл электрон тамхи ямар ч хяналтгүйгээр талах шиг дэлгүүрийн лангуун дээр ийхүү зарагдаж байсан юм а. Худалдаа эрхлэгчдээс мэдээлэл авахд дараах яриаг бидэнд өгч байна. Дэлгүүр бүр электрон тамхиг худалдаалж байгаа 12,000-аас 70 орчим мянган төгрөгийн хооронд үнэ нь хэлбэлцэж байна. Өстөө мэдгүй яваал идэс хүмүүс тэрийг алдсан мэдгүй. Өөр мэдчихээн худалдаа болно. Аим сайн. Ер нь үнэ хідээс хэдийн хооронд байд юм бэ? Нэг удаагийн таталттай дээшээ. Нэг удаагийнх нь 12,000, тэгэл дээшээгээ тэгэл 60,000, 120,000 гал янз. Төхөөрөмжөөр авал. Утаац тамхины тухайд бол хянан шалгалт хийгддэг. Гэхдээ электрон тамхин дээр одоогийн байдлаар одоо мэргэжлийн ялц ч юм уу те мэргэжлийн байгууллагаас заавар журам мэтэр танилцуулсан зүйл байхгүй байгаа юу? Байхгүй. Хууль эрх зүйн орчин нь бүрдээгүй учраас ямар ч хяналт тавих боломж байхгүй. Насан туршаагүй хүүхдүүд дэлгүүрийн лангуунаас шууд худалдан авч байгааг чинь ч үгүйсэхгүй. Тиймээс тамхины нэг төрөл болох никотин агуулсан бүтээгдэхүүн учраас хууль эрх зүйн зохицуулалт нэн шаардлагатай байгаа юм. За ялангуяа 21 нас хүрээгүй хүүхдэд худалдаалах түүгээр худалдуулахыг хориглох, тамхи борлуулах зөвшөөрлөлтөд цэгүүдэд худалдаалах, онцгой албан татвар ноогдох, барааны жигсаалтанд оруулах, чанарын баталгаа стандартыг тогтоон эрх зүйн зохицуулалт хийх шаардлага байна. Хөлбөрийн дараагийн мэдээлэл үзүүлье. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах өдөрт зориулсан бид хамтдаа нөхөрсөг тэмцээн спорт өдөрлөг Дархуул аймгийн 12 дугаар дунд сургуульд зохион байгуулагдлаа. Тусгай хэрэгцээт хүүхдүүд болон хөгжлийн бэрхшээлтэй иргэд нэг өдрийг 3 төрөлт спортоор хичээлэн үр дүнтэй өнгөрүүллээ. Дархуул аймгийн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн зөвлөл болон төрийн бус байгууллагууд аймгийн биеийн тамир спортын газар тусгай хэрэгцээтэй хүүхдэд суралцдаг ерөнхий боловсролын 12 дугаар дунд сургуультай хамтран хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн дунд бид хамтдаа нөхөрсөг тэмцээнийг өнөөдөр зохион байгууллаа. Жил бүрийн 12 дугаар сарын 3-ны өдөр буюу хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан энэхүү тэмцээн зохион байгуулагддаг хэдий ч сүүлийн 2 жилийн хугацаанд сар дахлын нөхцөл байдлаас шалтгаалan завсарлаад байжээ. Тэгвэл энэ жилийн нөхөрсөг тэмцээнийг сууга гар бөмбөг, нисдэг тавг, дартс гэсэн 3 төрлөөр зохиолон нийтдээ 50 гаруй иргэд өрсөлдөн нэг өдрийг спортлог өнгөрүүлж байна. Олон улсын эрхийг хамгаалах өдрийг өгтөж Дархуул аймгийн спорт хорооны газар 12 дугаар сургууль тэгээд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төрийн бус байгууллагуудтай хамтарч энэ үед ажиллагаа явуулж байна. Бид хамтдаа энэ нөхөрсөг тэмцээнд жил болгон болдог байсан. 2 жил болж чадаагүй. Тэгээд энэ жил одоо 20 цээр ингээ баг зэрэг тавигдсантай холбогдуулна. Ийм үйл ажиллагаа явуулж байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд бид нэр ер нь одоо уулзч уучлах
газар нь бол одоо ер нь тэгэл спорт олон болж байвал спортын тэмцээн уралдаан тэгэл тийм юм олон болж байвал цогцлох нь их олон байдаг. Тэгээд энэ үйл ажиллагаа бол ер нь жил болгон зохион байгуулагддаг ямар учиртай гэхээр одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо олон улсын тэмцээн спорт энд одоо хүмүүсээ шалгаруулж авахын тулд энэ тэмцээнийг явуулдаг. Тэгээд одоо энэтэй хамтран ажилласан Дархан аймгийн спортын газар 12 дугаар сургуулийн захиргаа болон хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төрийн бас байгууллагуудаа би одоо энийг зохион байгуулж хамтарч ажиллаж байгаагийн хувьд баярлалаа гэж хэлмээр байна. Жил бүрийн 12 сарын 3-нд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөгжлийг дэмжих өдөр байдаг. За энэ өдрийг угтаад бид нар одоо биеийн тамир спортын хороо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн зөвлөл манай сургууль ингээд хамтарсан одоо бид хамтдаа нөхөрсөг тоглолтыг одоо хийж байна. Тэгээд энд маань бол хөгжлийн бэрхшээлтэй Дархан аймгийн иргэд тэгээд манай сургуулийн одоо өсвөр насны хүүхдүүд ингээ хамрагдчих. Дархан аймгийн биеийн тамир спортын газарт хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг хариуцсан спортын дасгалжуулагч ажилладаг байна. Тэдний биеийн онцлог тохируулан эдгээр 3 төрөлт спортыг сонгоо авч төрөл бүрээр эхний 3 байрыг эзлүүлсэн юм а. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд насан туршидтайгийн дунд ерөнхийдөө суугаа уйлбал нисдэг тавг даарц гэсэн 3 төрлөөр ерөнхийдөө зохион байгуулдаг. Энэ тэмцээний ерөнхийдөө яг хүмүүсийн өөрсдийнх нь яг эрүүл хүмүүстэй ажиллахан одоо сакс волейбол яг тим дүрмүүдийг бодвол ерөнхийдөө арай яг өөрсдийнх нь биеийн онцлог яг өөрсдийнх нь одоо спортод гаргах одоо боломжит бас улсын аваргын төрлүүд нь энэ төрлөөр явдаг болохоор энэ төрлөдөө суйрлагдаж ерөнхийдөө 3 төрлөөр зохион байгуулагдж байгаа. Одоо хойдон жилээс одоо корона ерөнхийдөө ингээ гайгүй болж байгаагаас ирэх хавраас ерөнхийдөө тэмцээн уралдаанууд ерөнхийдөө нээсэн байгаа учраас их хавраас одоо 3 сар 4 сараас манай Дархан аймгийн хөгжлийн бэрхшээлтэй иргэд болон насан турш хүүхдэд тэмцээн уралдаанаа бас ингээд шатаараатгаар бэлтгэл сургалтаа хийгээд улсын аваргуудаа явна. За тэгээд хойдон жилийн би тамтай тэмцээн бас 2 төрөл нэмэд бар спортын 5 төрлөөр бас нөхөрсөг тэмцээн хийнэ гэж бэлтгэл ажиллаа тэм зохион байгуулалтаар явж байна. Дархан аймгийн тухайд Паралимпиар чамлахааргүй амжилт үзүүлж байсан. Хамгийн сүүлдэхэд 2020 онд Паралимпиад саруул төгс хөнгө атлетикаар мөн өмнө 2008 онд Паралимпийн тамирчин Бадрал мөн оролцож байсан. За ийхүү нэг өдрийг хөгжлийн бэрхшээлтэй иргэд спортоор хичээлэн үр дүнтэй өнгөрүүллээ. Хөлбөрийн дараагийн мэдээлэл үзүүлье. Авто замын арчилгаа цэвэрлэгийн муу хийгдэж байгаагаас шалтгаалсан зам тээврийн осол аваар нэмэгдэх хандлагатай байна. За өнгөрсөн 7 хоногт ихэд 5-6 удаагийн зам тээврийн осол бүртгэгдлээ. Авто замын арчилгаа цас цэвэрлэгийн муу хийгдэж байгаагаас шалтгаалсан зам тээврийн осол аваар гарах нь эрс нэмэгдэж байгааг цагдаагийн газрын замын цагдаагийн тасгаас анхаарууллаа. Хамгийн сүүлийн жишээ өнөөдөр буюу 2021 оны 11-р сарын 22-ны өдөр Пүрүс 20 маркийн 2 автомашин 4 замын уулзуур дээр мөргөлдсөн осол гарснаас ийхүү 2 жиргэн эд хөрөнгөний хохирол амслаа. Дархан сумын хэмжээнд ихэд өртөө сүүлийн 7 хоногийн хугацаанд зам тээврийн 5 осол бүртгэгдэжээ. Түүнчлэн согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон 26, эрхийн үнэмлэхгүй тээврийн хэрэгсэл жолоодсон 4 зөрчлийг замын цагдаагийн тасгаас илрүүлсэн гэлээ. Холбогдох байгууллагуудаас замын цас цэвэрлэгийг цаг тухайд нь хийхгүй байснаас үүдэн зам талтраа гулгаа ихээр үүснээс осол гарах үндсэн шалтгаан болж байгааг замын цагдаагийн алба хаагчид онцолж байна. За цас орсонтой холбогдуулаад замын нөхцөл байдал нэлээдгүй хүнд байна. Талтраа гулгаатай байна. Ийм болохоор жолооч нар бас өвлжилтийн бэлтгэлээсээ хангаж өвлийн дугуй могоо тавьж хөдөлгөөндөө соёлтой анхаарал болгоомжтой орох шаардлагатай байна. Шалтгаан нөхцөл бол замтай холбоотой замын гадаргуудаар мөсцсөн зам гулгаатай байна. Энэ дээр жолооч нар өөрсдөө хариуцлагатай замын хөдөлгөөнд оролцож өвлийн дугуйгаас сольж өвлжилтийн бэлтгэлээ хангаж сайн хэлсэнчлээ. Ингэж хөдөлгөөнд оролцмоор байна. Халдвар гулгоор ихтэй биш үү ер нь. Одоо яг энэ төв зам жараагүй дээшээгээ салаад явахаар бүр халдвар гулгаа ихтэй. Тэрлээ ядаж нэг цэвэрлэгөө давс цацчод болон зүгээр л байна. Энэ жолооч нар өөрсдөө хурдаа тохируулж явахгүй. Замтайгаа харьцаж чадахгүй шүү дээ. Залуучууд ялангуяа. 2-3 секунд хүлээгээ зогсохоор яадаг гэрэлтэнтэйгээ байн дэртэй дэргүү. Яарад яах юм? Яарсны хашиг гэж ерөөсөө алга байна. Өөрсдөө тохирно шүү дээ. Ер нь яг өвлийн дугуйгаан жолооч нар хэрэг базааж ах шиг. Базааж байна. Энэ манайхан ер нь манай тендерийнхэн бол бүгд солилцсон. Энэ бус газрынхан мэдэхгүй би өөрсдөө харьцдаг болохоор. Зуны дугуйтай байснаар осол аваар өртөх одоо магадлалыг нэмэгдүүлдэг гэж хамгийн өндөр шүү дээ. Тэр чи одоо тогтохгүй. Цацаг болоор нь ихөө шүү дээ. Тэгээгүй хэ. Таадгүй уулзар гарц марц гэсээр нэлээд хэцүү л байна.
Таны хувьд бас өвлийн бэлтгэлээ хэрэг базаасан байна. Базаасан. Тэр нь халтраа болгоо ихтэй. Дархан хотод цас ороод хэдийнэ 5-аас 6 хоног өнгөрчхөд байхад нийтийн аж ахуй үйлчилгээний газар замын цас цэвэрлэгийг яаралтай бүрэн хийх шаардлагатай байна. Ялангуяа ачаал ихтэй төв замууд 4 замын уулзрууд уруу замуудад нэн тэргуунд цэвэрлэгээ хийхээс гадна халтаргаа үсгээс сэргийлсэн арга хэмжээг авч давс цацхгүй бол дахин осол гарахгүй гэсэн баталгаа алгаа. Түүнчлэн жолооч нар замын хөдөлгөөнд оролцохдоо хурдаа зөв тохируулах, зуны дугуйгаа өвлийн дугуйгаар сольж, өвлийн бэлтгэлээ базаахыг замын цагдаагийн тасгаас анхааруулсан юм а. Ирхэн үзэгч та бүхэндээ зориулсан бэлтгэн хүргэсэн дархны мэдээллийн хөтөлбөрийн 7 өдрийн томилбор эндүрээд өндөрлөж байна. Анхаарлаа хандуулан биднийг сонгуутсан та бүхэндээ баярлалаа. Амралтынхаа өдрүүдэд ая тухтай тавтай өнгөрүүлээрэй.